Улсын хурлын дарга эрх эмгшүүдээ Монгол улсын засгийн газраас 2023 оны 5 дугаар сарын 25-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн агаарын хөлгийг хууль бусаар булаан авах үйлдэлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-гийн 1 заасныг үндэслэн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 6 дугаар сарын 13-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Тус байнгын хороонд хууль зүйн байнгын хорооноос агаарын хөлгийг хууль бусаар булаан авах үйлдэлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай болон хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76-гийн 4 заасны дагуу 2023 оны 6 дугаар сарын 13-ны өдрийн хуралдаанаараа хэлцсэн талаарх санал дүгнэлтэд ирүүлснийг нэгтгэн хэлцсэн болно. Хуулийн төслийг хэлцэх үед улсын их хурлын гишүүн Баялгаан Баян Улгийн аймгийн нисэх буудлын аэродромын өргөтгөлийн ажлын санхүүж шийдвэрлэгдсэн хэдий ч яагаад барилгын ажлыг эхлэхгүй байгаа талаар ажлын хэсгээс асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаас агаарын хөлгийг хууль бусаар булаан авах үйлдэлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-гийн 14-ийн 3 заасныг үндэслэн анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эрхлэх асуудалд нь хамаарах байнгын хороонд шилжүүлэх зүйтэй гэж үзлээ. Агаарын хөлгийг хууль бусаар булаан авах үйлдэлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг эцэслэн батлуулах нь зүйтэй гэсэн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ агаарын хөлгийг хууль бусаар булаан авах үйлдэлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг зөвшөлдсөх хэлэлцүүлэхийг шийдвэрлсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхөд тав хүнээсээ үсэе. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.